цахим орчинд заллилсан мэхлэх гемтэрүүд улан бүр нарийсч иргэдэг хокроосоор байна. За дэлхийн нийтиг хамарсан цар тахлын энэ цаг үед гар ариутгахч амны халтны бизнесийг дагсан заллиллынгийн шинэ чанартай гемтэргүүд гарсаар байна. Бустыг заллилах гемтэргийн тоо энэ оны эхний 5 сарын байдлаар 1806 бүртгэгдсэн нь өмнөх оны мөн үеэс 25 орчим хувьар буурсан үзүүлэлт юм гэвч онлайн цахайлгын охирогч болсон иргэд химжээний мөнгөөр заллуулаагүй бол тэр бүр хуулийн байгуулгад хандаад байдаггүй. Энэ нь цахим зэллийн хийж байгаа этгээдийн гинт үйлдэлийг улам бүр гаршуулж байна. Хамгийн сүүлийн жишээг дурдхад онлайн шопор маск хутдаа авах зарын дагуу Иргэн ГМ Нарн Герман улсын компани руу 117 сая төгрөгийн ордчилгаа мөнгө шилжүүлэн заллуулсан хэрэг гарчээ. Тэрс урдсан сэргийлвч гэлээ яах вэ гэхлээрэ за тухайн худалдаа хийж байгаа компанийнхаа төв хөдлөлийн намтрын суудлах хэрэгтэй гоон компанийн албасны борлуулагч мөн албасны үйлдвэрлэлийн компани мөн биш үү гэдэг талаар нэгтлж үзэхдээ бүр шаардлагатай одоо нэг хэмжээний юм ямар нэгэн байдлаар бүр шаардлагатай сэжиг бүхий тохиолдл цагдгийг байгуул мөн хөдлөлийн байгууллаар шалгуулаад ийм сэжиг бүхий юм байна а энэ компани даа албасны үйлдвэрлэлийн өвлт юм уу үгүй юм уу гэдэг а асуух юм уу лавлах юм бол ингэж нэгтлснээр өөрө ихэн тх өрн өөр их айлгой байлоо нь пост инги айлгой байл хохрохоос урсан сэргийг том бүлөмжтэй онлайнар олонний танил хүмүүсийн нэр цахим хаягийг ашиглан суула явуулах зэргээр иргэдийг хуурч их хэмжээний мөнгө заллих тохиолдол гарсаар байна мөнгө гар утс бэлэн мөнгөний адстан болсон гэх мессежээр холбоос илгэээн иргэдийн сэтгэл зүйд нөлөөлж цахим хаягаас нь халдаг улмаар ойр дотны хүмүүсээс мөнгө зээлэж гсэн утгатай мессежийг явуулан мөнгө заллих явдалч газар авсаар байна жишээд үрдэхэд 18-25 насны 3 залуу нийлж олонний танил эрхмүүдийн нэрийг ашиглан фейсбુક хуудас нээн 150 гаруй хүнээс 22 сая төөрөг залжилжээ. Мөн 18 настай өхин цахим сүлжээ ашиглан 350 гаруй иргэнийг хохиролсон хэрэг гарсан байна. Ямар нэгэн их суруйлчна тодорхойгүй үл ямар төр холбоосон дор дарахгүй байна. За дээрэснээ цахим орчинд өөрөн хой мэдээлэл ямар нэгэн байдлаар ил болохгүй. Энэ нь өөр маш нийслэлгийг дагуулдаг за цахим орчин юм. Эсвэл ямар нэгэн байдлаар бус төрлийн тодорхой төрлийн гимтэрх өөртө чохрох ийм нийслэлгийг бий болгодог. Хил хаагдж хөл хорой тогтолсон энэ цаг үед иргэд онлайн худалдан авалт хийх нэмэгдсэн. Тэмээс худалдан авалт хийж байгаа хөв хүн байгуулхыг нэгталж шалгах, ямар нэгэн адстан шалруулах цахим суглаа зэрэгт орохгүй байхыг анхааруулж байна.